За, намайг Даваадорж Отгонмөнх гэдэг одоо 19 настай. Тэгээд Хөвсгөл аймгийн Тариалан суманд төрж өссөн. Тэгээд ер нь багасаа ер нь дуу хөгжим талдаа сонирхолтой байсан байхгүй юу. Тэгээд ер нь анх шүлэг бичдэг байсан ихэвчлэн. Тэгээд шүлэг бичдэг байж байгаад нэг сүүлдээ хөгжимтэй ингэж ойртоод ирсэн. Тэгээд л дууны үг бичье гэсэн нэг тийм бодол төрөөл. Тэгээд 7 8 дугаар ангиас хойш дууны үг бичсэн юм. Ая сонсож байгаад ингээд YouTube-ээс ингээд beat нүүд татаж аваад тэгээд л хичээл дээр эсвэл хичээлийн бус цагаар ч юм ингээд дандаа ингээд дууны үг бичдэг байсан байхгүй. Тэгээд одоо хийж байгаа дууны хувьд гэх юм бол аймар чанар муутай байгаа. Яг ингээд олонд хүрсэн дуунууд гээд хийхээр ихэнх нь гар утсан дээр бичсэн хоолойнууд байдаг байхгүй. Яг яагаад гэхээр би одоо энд ажил хийж байхдаа биш, Хөвсгөлд гэртээ байхдаа хамаагүй тухтай байдаг. Тэгээд ингээд утсан дээр бичсэн хоолойгоо шууд тасч чаддаг байхгүй. Хүний нэг сэтгэл хөдлөл байдаг штэ. Тэгээд 247 дахь клуб гэдэг дуу бол яг тийм л байсан. Цагаан сараар Хөвсгөлд гэртээ очсон байж байгаа. Тэгээд л нэг ая сонсч аа за энэ дээр нэг үг бичье дээ гээд л утсан дээр хоолойгоо бичээд орхисон байж байгаад 3 сарын 2-нд 3-нд юм байна. Нэг найзтайгаа уулзчаад цацхуу цацъя гээд л цацсан. Тэгээд нэг хэсэг чимээгүй байж байгаад сүүлийн үед ингээд л баг багаар ингээд л хандалт нь ингээд өсөөдсөн байхгүй. Тэгээд л ингээд хүүхдүүд cover хийгээд л сар гарan болж байгаа. Тэгсэн YouTube дээр 950 мянган хандалт авсан байгаа байхгүй одоо. Тэгээд Dual Z гэдэг одоо production аас холбогдоод за ингээд чиний дуун дээр ингээд клип хийгээд өгье. Олон хүн төрж байгаа юм чи бас хүнд үзүүштэй юм байвал зүгээр болов гээд. Тэгээд одоо дүрсээ авч эхэлсэн. Ер нь өнөөдөр монтажных нь ажил дуусч байгаа. Тэгээд маргааш юм өнөөдрөөс одоо цацах бодолтой байгаа. Ер нь бол ойрын хугацаанд одоо яг халуун дээр нь л гэсэн. YouTube хуудсан дээр бол 6 дуу байгаа хаа. Тэгээд цацчаад устгасан нэг 20-од дуу байгаа. Бэлэн бус цацаагүй над одоо нэг 30-аад дуу байгаа хаа. Ер нь бол одоо 247 дахь клубын видео клипийг цацчаад тэгээд ардаас нь ингээд нэг цомог шууд цацчих юм уу гэсэн бодолтой байгаа. Би Хөвсгөлд политехник коллежид сантехникч мэргэжлээр төгссөн байхгүй. Одоо болохоор яг ингээд өөрөө шинэ студи байгуулад ингээд дуугаа ингээд чанартай хийгээд явъя гэсэн бодолтой ингээд ганц нэг найз дүү нартайгаа нийлээд ингээд студи байгуулад тэгээд явж байгаа. Одоо яг онцлох хүн бол манай Ган Эрдэнэ гэдэг дүү байгаа. Бас дуу хийдэг. Одоо 14-тэй. Тэгээд яг артист нэр нь гэх юм бол Lil Boy гээд маа тэр дүү болохоор одоо ингээд миний хоолой бичлэг, mix master бүх юмыг хариуцж хийж байгаа. Би 20 оноос үгүй 19 оноос ингээд Facebook дээр видео оруулдаг байсан байхгүй ингээд одоо ингээд дуулж байгаа өглөж байгаа бичлэгээ. Тэгээд тэр үед болохоор нэг тэгж олон хүнд хүрдэг байсан юм аа яг нэг 100 reaction actionтай нэг тиймэрхүү л дээдл нь 21 оны 12 сараас хойш ингээд YouTube хаяг нээгээд тэгээд тэр дээрээ дуунуудаа цацаж эхэлсэн байхгүй. Одоо миний ихэнх яг YouTube дээр цацсан байгаа дуунууд ихэнх нь copyright дуунууд байгаа. Одоо яг ингээд дүүтэйгээ ярилцсан байгаа. Тэгээ аянуудаа бүгдийг нь худалдаж аваад тэгээ ер нь copyright болгоно гэсэн үг.